их хурлын чуулган энэ үйл ажиллагаатай холбоотой бас асуултууд байгаа юм. Яг үүндээ 23 оны жишээ нь засгийн газрын гүйцэтгэлийн төсвийн гүйцэтгэл гэхэд өнөө өглөө орж ирж байгаа жишээний одоо хэлцэх асуудалд ороо явж байна. Байнгын орооны санал дүгнэлт одоо энэ чуулган дээр сая зарим гишүүд аваагүй байна л гэж байна. Зарчмын зөрүүтэй саналууд, саналын томьёолууд нь дөнгөж орж ирж байдаг. Тэгэхээр энэ ажлуудаа нэг яаж зохицуулах юм бэ? Байнгын ороод ингээд дүгнэлт гаргаад оруулаад байдаг. Зөрүүтэй саналын томьёол гэдэг асуудлууд яваад байдаг. Уг нь дэмжигдээд гарч ирсэн санал техникийн шалтгаан бол уг нь нэг үгүй хэлэхэд байхгүй шүү дээ. Зөвхөн горимын санал гаргаад горимдоо л унсан саналаа хүчээр босгож ирээд байдаг. Тэгэхээр энэ байнгын ороо улсын хурлын нэгдсэн чуулганы ажлуудын гишүүдийг мэдээлэлээр хангах тухай яахгүй бол энэ төр электрон жаалмааланд л уншдаг юм байгаа юм биз. Ийм зузаан зүйлийг өнөөдөр өглөө өгсөн зүйлийг хилцэх хэсэх асуудлыг за нэгдүгээрт улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар хэлцэж байгаа асуудалтай холбоотой асуудлаар гишүүд асуулт асууж үг хэлэх эрхтэй байдгийг бас санагалцхан зүйтэй байх гэж бодож байна. Хоёрдугаарт төхөөрөмжтэйгөө гишүүдийн маань харьцаж байгаа дадал нь хангалттай сууж өгөхгүй байгаа учраас төхөөрөмжөнд хурууны хийгээ бүртгүүлэх процесс дээр алдаа гараад өгч байгаа санал хураалтанд оролцож чадахгүй тохиолдлууд гарч байгаа учраас дахин санал хураалтыг горимын саналаар хийж байгаа. Тэгэхээр гишүүд ч гэсэн бас дор бүрний анхаарад төхөөрөмжтэйгээ зөв харьцаа сурчвал дахин горимын санал явуулах шаардлага гарахгүй гэж бодож байна. За 3 дугаарт нь улсын хурлын даргын дэргэдэх зөвлөл хуралдаад парламентод суудалтай бүлэггүй иргэний зориг ногоо нам, хүн нам, үндэсний эвсэл 3-ын удирдлагыг улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлд таслах эрхгүйгээр байнга идэвхтэй оролцох боломжтой гэж журмандаа өөрчлөлт оруулах асуудлыг шийдвэрлсэн байгаа. Тэгэхээр энэ одоо таны хувьд саяны хэлж байгаа мэдээлэлтэй байх, аль асуудлыг хизээ яаж хилцэх үү гэдэгт намынхаа байр суурийг илэрхийлж оролцох боломжийг нээлттэй болгосон гэж ойлгож байна. Энэ 7 хоногоос эхлээд даргын дэргэдэх зөвлөлийн хуралд тогтнол сууж байх болсон гэдгийг бас танд хэлье. За одонгийн цогтөрлөх шүү. Асуултаа асууя. За алга байна. Сайн хөөгийн Ганбаатар шүү.